Улсын хурлын дарга даргалж ирэх юм шүү дээ. Улсын хурлын гишүүн Ийлийн хамглан Жэ Ганбаатар нараас 2019 оны 12 дугаар сарын 3-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн аймаг нийслэл сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн аймаг нийслэл сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийн төсөлтэй холбогдуулан Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 23 дугаар зүйлийн 23-ын 5 заасны дагуу эрүүгийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай зөрчил шалган шийдвэрлэх тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай Монгол Улсын засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай төрийн албаны тухай хуульд өөрчлөлт оруулах тухай болон сонгуулийн автоматжуулсан системийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг төрийн байгуулалтын байнгын хорооны босруулсан анхны хэлэлцүүлгийг 2020 оны 1-р сарын 28-ны өдрийн хуралдаанаараа хэлээ. Аймаг нийслэл сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн тухай хуулийн төсөл уг хууль тогтоом зөрчсөн этгээдэд эрүүгийн хариуцлага хүлээлгэхэрэггүй бол зөрчлийн тухай хууль болон төрийн албаны тухай хууль заасан хариуцлага хүлээлгэн гэж заасан хэдий ч эдгээр хуулиудад тухайн асуудлыг зохицуулсан зохицуулт байхгүй тул мөрдөж байгаа хууль тогтоомчтой зөрчилдсөн нөхцөл байдлыг арилгах хэрэгцээ шаардлага үүссэн тул зөрчлийн тухай зөрчил шалган шийдвэрлэх тухай хууль болон холбогдох бусад хууль тогтоомжид нэмэлт өөрчлөлт оруулах замаар хууль хоорондын зөрчил арилгуулах асуудлыг хилцүүлэхээр Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 23-р зүйлийн 2-р 2-р заалтад заасны дагуу хууль зүйн байнгын хорооноос холбогдох санал дүгнэлт гаргуулахаар байнгын хорооны санал дүгнэлтэд 20 оны 1-р сарын 22-нд хүргүүлсэн. Хууль зүйн байнгын хороон уг санал дүгнэлтийг 2020 оны 1-р сарын 28-ны өдрийн хуралдаанаараа хэлэлцэж санал дүгнэлтэд танилцууллаа. Уг санал дүгнэлтэд зөрчлийн тухай хуулийн 17-гийн 1-р зүйл тусгагдсан сонгуулийн зөрчлүүд нь эрүүгийн хууль зөрчлийн тухай хуулийн зарим заалттай зөрчилдөх нөхцөл үүссэн зөрчил шалган шийдвэрлэх тухай хуулиар зөрчлийг харьяалан шийдвэрлэх эрх үхэ албан тушаалтан болон шүүхийн харьяал давхарцсан гэж үзсэн тул сонгуулийн автоматжуулсан системийн тухай хууль Монгол Улсын их хурлын сонгуулийн тухай хууль аймаг нийслэл сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн тухай хуулийн төсөл Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийн төсөл тусгсан зөрчлийг нэгтгэж зохицуултыг нэг мөр болгох зөрчлийг богино хугацаанд шийдвэрлэх зорилгоор зөрчлийн бүртгэлд хянан шийдвэрлэх хугацааг өөрөөр тооцох сонгуулийн үед ажиллах төрийн албан хаагчийн хариуцлага зэргийг зохицуулах нь зүйтэй гэж үзсэн байна. Мөн төрийн байгуулалтын байнгын хороон улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 23 дугаар зүйлийн 23-ын 5 төслийн анхны хэлэлцүүлгээр санал хураа шийдвэрлсэн зарчмын зөрүүтэй санал нь бусад хуулийг заалттай зөрчилдвэл байнгын хороо эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэхтэй холбогдох бусад хууль нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслийг хамт нь хэлэлцүүлж болно гэсний дагуу Монгол Улсын засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай төрийн албаны тухай хууль өөрчлөлт оруулах тухай болон сонгуулийн автоматжуулсан системийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг боловсруулсан. Хууль зүйн байнгын хорооны санал дүгнэлт Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 23 дугаар зүйлийн 23-ын 5 заасныг үндэслэн байнгын хорооны хуралдаанаар аймаг нийслэл сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн тухай хуулийн төсөлтэй холбогдуулан зөрчлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай зөрчил шалган шийдвэрлэх тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай Монгол Улсын засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай төрийн албаны тухай хууль өөрчлөлт оруулах тухай болон сонгуулийн автоматжуулсан системийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг хийлээ. Дээрх төслүүдийг анхны хэлэлцүүлэг хийх үед улсын хурлын гишүүдээс зарчмын зөрүүтэй санал гараагүй бөгөөд хуулийн төслүүдийг анхны хэлэлцүүлгээр нь батлуулах горьмийн саналыг улсын хурлын гишүүн дээд огтхсүрэн гаргасныг хурлаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ,
аймгийн нийслэл сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн тухай хуулийн төсөл хамт өргөн мэдүүлсэн аймгийн нийслэл сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийн төсөлтэй холбогдуулан зөрчил шалган шийдвэр тухай хууль нэмэлт оруулах тухай Монгол улсын засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай төрийн албаны тухай хууль өөрчлөлт оруулах тухай болон сонгуулийн автоматжуулсан системийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлэг хийсэн талаар тус байнгын хорооноос гаргасан санал дүгнэлтийг хэлэлцэн хуулийн төслүүдийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За л өндөө жанцсан гүшүүнд баярлалаа. За банк орооны санал дүгнэлтөд бол